Улсын хурлын дарга Эрхэм улсын хурлын гишүүдээ Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайлбарыг хуулийн хугацаанд нэгтгэн гаргаж үндэсний аудитын газраар аудит хийлгэн та бүхэнд танилцуулж байна. Нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайланд 33 төсвийн ерөнхийлөн захирагч аймаг нийслэл сум дүүргийн 4.6 эхнэт төсөвт байгуулга болон ирээдүйн өв сан төсвийн докторжуулалтын сан нийгмийн дадлалын сан эрүүл мэндийн дадлалын сангийн төсвийн гүйцэтгэлийг нэгтгэлээ. Төсвийн тухайн хуулийн төсвийн гүйцэтгэлийн тайланд татварын зарлагын тайлан худалдаа авсан ажил үйлчлэгээний тайлан хөтөлбөр арга хэмжээнд зарцуулсан төсөв үр дүнгийн танилцуулга нэмэлт төсвийн гүйцэтгэл зэргийг хамруулсан болно. Коронавирус халдварын цар тахлын нөхцөл байдал 2021 онд хүнд хിവэр үргэлжилсэн хэдий ч бэлэн байдлын зэргийг үе шаттай бууруулж Монгол улсын засгийн газрын зүгээс иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалан энэ чиглэлээр бодлогын арга хэмжээг авч эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргээх 10 их найдын цогц төлөвлөгөөг батлан хэрэгжүүлсний үр дүнд эдийн засгийн өсөлт 2020 оноос 6.1 пунктээр өсөж 1.4% өрссөн байна. Дэлхийн зах зээл дээрх эрдэс бүтээгдэхүүний үн эрэлт нэмэгдэж манай улсын уулуурхайн голлог бүтээгдэхүүнүүдийн экспорт 2021 оны эхэнд нэмэгдэж эдийн засгийн өсөлтийг дэмжиж байсан бол оны сүүлд цар тахлын улмаас хэлийн бомтуудын үйл ажиллагаа доголдож түүхий эдийн экспорт огцон буурч эдийн засгийн өсөлт сөргөөр нөлөөсөн. Уулуурхайн салбарын өсөлт эхний үйлрэлт 39.3% байсан бол оны эцэст 1.7% болж саарсан. За зэсийн бажимлын үйлдвэрлэл өмнөх оноос 4% өссөж 1.3 сая тонн, газрын тосны үйлдвэрлэл 13.7% өсөж 4.7 сая барилд хүрсэн уулуурхайн салбарын өсөлтийг дэмжиж улмаар төсвийн орлогын гүйцэтгэлд нөлөөлсөн байдаг. За нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тухайд Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн орлогын гүйцэтгэл 12.7 их найд төгрөгт хүрч төлөвлснөөс 478.6 тэрбум төгрөгөөр давж биелсэн. За нэгдсэн төсвийн зарлага 15.6 их найд төгрөгт хүрч төлөвлөсөн 573.7 тэрбум төгрөгөөр бага байна төлөвлснөөс. За нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 2.9 их найд төгрөгийн алдагдалттай гарч дотоодын үйл төгтөний 6.8%-тай тэнцэж байна. Улсын төсвийн гүйцэтгэлийн хувьд Монгол улсын 2021 оны төсвийн тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн дүн 9.1 их найд төгрөгт хүрч төлөвлснөөс 38.6 тэрбум төгрөгөөр дутуу. За улсын төсвийн зарлага 12.2 их найд төгрөг болж төлөвлснөөс 407.9 тэрбум төгрөгөөр бага гарлаа. Улсын төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 3.1 их найд төгрөгийн алдагдалтай тайлагнж байна. Төлөвс батлагдсан төсвийн хуулийн хүрээнд Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ та бүхэнд 2021 оны төсвийн гүйцэтгэлийн үр дүнгийн тоон үзүүлэлтүүд болон бусад холбогдох аудитын ерөнхий газрын тайлан танилцуулгатаа хүргүүлж төсвийн тухай хуулийн Монгол улсын 2021 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцэж баталж өгнө анхаарал тавьсан баярлалаа.